Дэлхийн томоохон хотуудад хотуудад нэгдсэн стандарт байдаг. Хотын төлөвлөлт, байгууллалт, нийгмийн дэд бүтц зэргийг нэгт нямбай хэрэгжүүлдэг. За харин манай улсын нийслэл Улаанбаатар хотын стандартыг боловсруулах ажлын хэсэг өнгөрсөн жил байгуулагдаж эхний ээлжинд 9 бүлгийн 38 хотын стандартын төслийг бас боловсруулсан байна. За энэ мэд хотын тулгымцсан асуудлаар өнөөдөр хотын стандартын нэгдсэн зөвлөгөөнөөр хэлэлцсэн байна. Нийслэл хотыг хот шиг хөгжүүлж иргэндээ ээлтэй эмгэгтэгцтэй болгоход стандарт хэрэгжүүлэх нь чухал. Хотын стандартыг баталхад иргэдээс ирүүлсэн санал хүсэлтийг тусгажээ. Иргэн бүрт таатай орчин хүртээмжтэй байдал, аюулгүй орчинд ажиллах амьдрах нөхцөлийг бүрдүүлэхэд дээрх стандартыг баталсан ч хэрэгжүүлэхэд төр хувийн хөвшил аж ахуй нэгж байгуулах иргэд хамтран ажиллах нь чухал байгааг ч энэ үеэр онцолж байлаа. Ирээдүйд хоч болсон хүүхдүүдээс эхлээд иргэдийн алхах гişгэх тусам эрсдлүүд байна. Удамж талбай, автобус унаа, барилга байгууламж нэг өдөр байж байгаа л барилгын бүтнээрээ шатчихдаг, нэг өдөр байж байгаа л хүүхд зүгэн суулаад одоо эрсд чиг энэ чиг гэдэг бол энэ бол иргэд дандаа стандарт. Стандарт гэдэг бол өөрө хөгжлийн хэл, бүх нийтийн хэл. Ялгуурлан гадуурхах асуудал ерөөсөө байхгүй. Ганцхан стандартаа тавиал мөрдөд явдаг дэлхийн хотуудын жишгт хүрсэн байдлаар Улаанбаатар руу цааштай стандартын хэмжээг тогтооход ажлуудыг үйлчлэлтэй хэрэгжүүлээ 2025 онд нэгсэн байдлаар дуусгана. Тодорхойлбол хотын стандартын эхний хэсэгт нийгмийн дэд бүтц хот төлөвлөлт, нийтийн эзэмшлийн эд хөрөнгө, зорчигч тээврийн үйлчлэлгийг гэрэлтүүлэх, ногоон байгууламж зэрэг тавигдах ерөнхий шаардлага стандартуудыг тусгажээ. Мөн эдгээр стандартыг иргэн бүрт нээлттэйгээс гадна хэрэгжилтэд хяналт тавих боломжтой юм байна. За ялангуяа иргэдийнхээ тэр амьдрах орчинд нь нөлөөлөх мөн одоо иргэдэд үйлчилж байгаа тэр үйлчилгээнд нь хэрэгцээ шаардлагат нь магадгүй одоо цензуур гэдэг юм уу шаардлага тавих энэ одоо зайлшгүй шаардлага үүсэж байгаа учраас хамгийн гол өнөөдрийн энэ хотын стандартын зөвлөгөөний юм иргэдийн оролцоо. Нэг талаас нэгдсэн стандартыг хэрэгжүүлж хэвшүүлэх нь чухал байна. Харин нөгөө талаас эдгээр стандартыг хэрэгжүүлэхдээ одоо мөрдөгдөж байгаа бусад хууль дүрмтэд уялдуулах нь чухал байгаагч талууд онцолж байла. Хотын нэгдсэн стандарт 10 дугаар сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. Тиймээс олон нийтэд стандартыг таниулах зорилгоор 5 удаагийн зөвлөгөөнд зохион байгуулахаар төлөвлөжээ.